Сайн бацхан уу Gemma Miracle Group-ийн гахалтай хүч хөргөл лидерүүд мэн та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр Gemma уловчийн талаарх мэдээллийг хүргэхэд бэлэн болоод байна. Өнөөдрийн уловч маань Солонгост 29800 вонор борлуулагдаж байгаа бүтээгдэхүүн байна. Тэгээд одоо хүний хөлний эрүүл мэнд тий одоо юу гэдэг алхах гэдэг зүйл маш чухал амьдралын одоо маш чухал хэсгүүдийн нэг тийм үү бид нар байнга алхаж ямар нэгэн зүйлийг үйлдэж бий болгодог. Тэгвэл өдөр тутамдаа бид нар алхаж байхад яг нь бас маш сайн чанарын уловч бидэнтэй бас хамт байвал яг нь маш олон зүйлийг бид нар шийтгэхэд эрүүл амьдрахад тустай байгаад байна л да. За тэгэд одоо юу гэдэг сүүлийн үед маш ихээр алхдаг, гүйдэг болсон хүмүүс зөндөө одоо харьцангуй интернет гэдэг зүйлийн нэг давуу тал нь сайн зүйл нь маш сайнаар тий нөлөөж давуулгалт чадаж байгаагийн нэг давуу тал нь одоо гүйлт байна да. Тэгээд манай Монгол улс ч гэсэн хүн амын хувьд ямар үлээ саяхан одоо дэлхийн World Cup одоо зохиогдсон. Тэгээд Монгол улс маань Африкийн орнуудын дараагаар 3-т орсон. Одоо тийм гайхалтай том амжилтыг үзүүлсэн байгаа. Тэгэхээр энэ өөрөө Монгол хүмүүс, монголчууд маань алхахгүй хэд тун одоо идэвхтэй байдаг болсны бас нэгэн гэрч гэж бол би одоо хувьдаа үзэж байна. Тэгээд маш их алхаж гүйдэг болсон энэ цаг үед те бид нэр алхахгүй гэдэг хүртэл өөрөө учиртай гэхтээ одоо юу гэдгийг та шууд өдөрт 10,000 те 10,000 алхалт хийлээ гэдэг юм уу биенийхээ нөхцөл байдлыг таны арцгийн хөлний ер нь өөрийн чинь биеийн байдлыг маш сайн мэдж байж бас алхах хэрэгтэй байдаг байх нэ юм тэгэд юу гэдгийг далилттай юм уу хөлөндөө ямар нэгэн асуулттай хүмүүс алхахаар одоо юу гэдэг улам өөрийнхөө биеийг одоо асуудлаа шийдэхээс өмнө алхах юм бол бас одоо үе мөчөндөө хүндрэл учруулад байгаа тохиолдол бас байдаг байх нь байна. Тэгэхээр яаж алхах вэл зөв алхалт гэдэг юм бол те яавал зөв алхах гэм бол зөв алхахад бас техник байдаг. Тэгээ бүх юм дөрийн техник байгаа. Тэр трийг сураад авчих хэрэгтэй гэсэн үг байна. За. Тэгвэл Gemma-гийн инсут, тэгээ инсур буюу одоо солонгосоор бол инсур гайчан, солонгосоор гайчан гэж дуудаж байгаа. За, англиар бол инсур гэж дуудаж байна. За, тэгэд энэ бүтээгдэхүүний хувьд бол үнэнхээр маш олон хүний таашаалд нийцсэн, маш ирэлттэй байдаг одоо уловч байгаа. Тэгэхээр энэ тэ уловчны мань онцлог юу вэ гэдэг хэдүүлээ хамтдаа харъя. За, тэгэд нэгдүгээрт бол дизайн, тэ дизайны хувьд бол маш шинжлэх ухаанд суурилсан, шинжлэх ухаанд одоо суурилж хийгдсэн хүний биед хамгийн тохиромжтой яг нь одоо хэлбэр завгур дизайнерыг бол оруулж хийсэн байгаа. Тэгээд үнэр дарах чадвар, тэ үнэрийг эсэргүүцэх чадвар 99.9%. Тэгээд одоо үн нян эсэргүүцэх чадвар мөн адилт 99.9%-ийн одоо чадвартай байгаа юм. За тэгээд энэ уловч маань одоо бидний биеийн чинь байгаа тийм үү биеийн чингээс алхахад хөлд маш их ачаалал өгдөг тий тэгвэл энэ хөлний ууланд өгж байгаа энэ ачааллыг яах нь 34.6% одоо багасгаж хөл ядралтыг багасгаж өгдөг юм чадлтай уловчл манай Gemma-гийн уловч байх нэ. За, working balance in soul гэдэг алхах балансыг чинь тэнцвэржүүлж өгдөг гэдэг. За, энд бас одоо алхалтын талаарх одоо хийсэн маш чухал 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 том том нэвтрүүлгүүд бас байна л да. За, миний хувьд ч гэсэндээ саяхан одоо энэ уловчийн талаарх мэдээллийг бэлдэхтэй. Ерөн зөв алхалт гэж ер нь юу юм тийм үү? За, энэ талаарч гэсэндээ багахан зүгээр маш багахан хэмжээний судалгаа хийж үзлээ. Тэгээд
зөв техникийг эзэмшнэ гэдэг нь өөрөө маш чухал байд юм байна. Бүх алхдаг хүмүүстэй хэлэхэд. Тэгээд ямар ч байсан өдөрт 10,000 алхалт тийм үү? Яаж игээд хийх? Айфуд бол зөндөө гарцсан байдаг. Алхалт хийдэг. За Монгол хэл дээр ч байна, Солонгос дээр ч байна, Англи хэл дээр ч гэсэндээ одоо өдөр болгон бидний алхалтыг хэмжиж өгөөд тийм хурдыг тооцоолдог айфуд бол байна. За тэгвэл одоо бидний тийм хөлт одоо таны өвдөгт нь өвддөг бол, таны нуруут нь өвддөг бол, таны мөртөн чилдэг бол, за тэгээ хөлний уул хэсэгт одоо өвддөг бол за тэгээд хөлнөдд нь бас яс ургасан бол мөн байн унаж байдаг хүмүүс байдаг тийм ийм одоо асуудалтай хүмүүс бүгдээрээ яг нөө манай Джеммагийн уловчийг одоо хэрэглэхэд тун зүгээр гэж зөвлөх байна. Тэгэхээр эдгээр асуудалтай хүмүүс бол заавал хэрэглэх хэрэгтэй гэсэн үг л дээ. Тэгээд уловчны маань онцлог болохоор им 16 ширхэгтэй эргүүлэгтэй одоо пүрш гэх юм уу энэ одоо орсон байдаг. Энэ орсон байдаг. За тэгэхээр энэ спринг буюу энэ пүрш маань өөрөө одоо бируушууд ингээд алхах үед бий болдог даралтыг сааруулж өгдөг. Одоо сприм бага. За тэгээд хүний одоо хөлний ном гэж ярьдаг тийм үү. За номын хэсэг ч гэсэндээ өөрөө маш их ачаалал авахаараа нийлэгддэг тий. За хүний бие хүнд байгаад бид нар одоо хөлөнд маш их ачаалал өгөхөд булчин гэмтдэг, шөрмөс гэмтдэг. Яс гэмтчихэдэг юм байна л да. Асуудалд орч идэг. Тэгэхээр яах нь вэ? Бид нэр одоо тэр ачааллыг одоо бууруулахын тулд одоо энэ спринг маань орж ирдэг байх нь байна. За тэгээд мөн эрдний сорын зан хасчлуу тий энэ ууланд бас оруулж өгснөрөө өөрөө нян өсөр үз чадвараа ласэр өндөр бол чаддаг байгаа. За тэгээд одоо уловчны маань хэлбэр өөрөө одоо хүний одоо хөлний уулан юм ном хэлбэртэй гэж үздэг тийм үү? Ном хэлбэрийг 13 градусд байрна гэдэг ойлголт байна л да. Тэр 13 градусд байж чадах юм бол таны одоо хөлний уулны тавхай хэсэг тий зөв байрлалда байна гэж үздэг. Ингэж байжж яг энэ гурвалжин ABC гэдэг одоо энэ хэсэг оо энэ гурвалжин хэсэгт хүний хөлний хөндийн төв маш зөөхөн байрлагдаж чаддаг юм байна л да. Тэгэхээр тэр одоо шинжлэх ухааны одоо агуулгыг өөртөө шингээж чадсан уловчл манай уловч байх нэ. За мөн одоо хөлт хүний хөлт тулгаж байгаа хөлөнд хөлний уулан тавхайд орж ирж байгаа хөндийн хүчийг сааруулах нь яах нь вэ? Одоо энэ уловч үүрэг гэж ер нь бол ойлгох хэрэгтэй ахна анаа л да. Тэгж чадах юм бол бид нэр маш олон өвчнөөс тий одоо юу гэдэг юм хөлнө бий болсон маш олон зүйлийг бол хайрцангуй гайгүй болох боломжтой гэсэн үг байх нь байна. За тэгээд мөн уловчин дээр ингээ харах юм бол ууланд нэм тий энийг бол солонгосоор бол нэрлэхтэй зүгийн балны одоо үүрийн хэлбэртэй одоо гэр гэж тий нөх гэж бол нэрлсэн байна л да. Тэгэхээр ууланд нь яг ийм нүхнүүд гаргаж өгсөн 212 ширхэг юм жижиг нүх байгаа. За энэ маань өөрөө одоо хүний биеийн жингээс ирж байгаа хөндийн хүчийг 2.5% дахин яах нь одоо бууруулж сааруулж өгөх үйлчлэгээтэй юм нүх гэж ойлгох хэрэгтэй байх нь байна. За тэгэд энэ дэтл хэсэгтэй шууд орсноороо хүний одоо ном хэсэгт дүүрэн яг ингэ ном хэсэгт ингээ таваж орж ирснээр маш гоё дүүрэн одоо дүүрдэг гэсэн үг л дээ. Тэгээд ном хэлбэрийг бас застдаг гэсэн үг. Энэ бол хүн одоо төвийг тэ маш зөөхөн байрлж гин гэсэн үг байх нь байна. За тэгээд энэ маань одоо зөөхөн байрлалтанд орсноор үе мөчөнд ч тэ за шүрмсэнд ч булчинд ч гэсэндээ тустай байдаг. Зөөхөн байрлалтанд орохд тустай байдаг байх нь байна. За тэгээд банк тий одоо өдөр тутамдаа алхдаг маш ихээр алхдаг хүмүүс байна. Хэрвээ одоо та алхдаг бол тэгэхээр жирийн нэг уловч байснаас Джеммагийн ийм гайхалтай шинжлэх ухаанд дүнсэлсэн хүний биед маш сайн одоо
тохируулж хийсэн уловчийг бол хэрэглэхэд тун зүйтэй байх нэ. За тэгээд одоо өглөө болгон гүйдэг, тэ өглөө болгон алхдаг хүмүүс бас зөндөө байна. Тэгвэл энэ бүх хүмүүс ер нь тэ өдөр тутамдаа алхдаг хүн гэж байхгүй шүү дээ, тийм үү? Тэгэл энэ бүх тохиолдолд бид нар бол энэ уловчийг уландаа дэвсэд үзчих хэрэгтэй. Харцангуй шууд одоо ялгааг нь бол мэдэх боломжтой ах нэ. За тэгээд ууланд авирдаг хүмүүс. За ууланд авирдаг хүмүүс их олон болсон. Тэ амралтын өдрүүдээр заавал ууланд гардаг. Миний хувьд ч гэсэндээ амралтын өдрөө яаж хийж яагаад уултанд ойрхон байхыг хичээдэг хүмүүсийн нэг байгаа. Тэгвэл ууланд авирхад ч гэсэндээ за авираад гарахад яаж хийж байгаа авирлаа гэхэд эргээд нөгөө уулнаас урагдах явцад энд нөгөө хүн буруу алхснаар тэ одоо шүрмсөө гэмтэх ч юм уу үе мөчөө гэмтэх одоо асуудал их байдаг. Ууланд авирдаг хүмүүс ялангуяа их байдаг гэж үздэг юм байна. Тэгээд энэ нь өөрөө бас яг нь буруу одоо алхснаас болдог мөн хүндийн төвийн хуваарлалт одоо хөлөнд маш их ачаалал, үе мөчөнд маш их ачаалал өгснөөс болдог байх нь байна л да. Тэгэхээр зөв уловчийг дэвсээ те бид нар ууланд авираад нэг үзэхэд ууланд авирдаг хүмүүс шууд нэг удаа хийж үзээд хангалттай жимагийн яг нь уловчийн дагуу талыг бол хангалттай мэдрэх бас боломжтой. За тэгээд өдөр болон хэлсэр хичээлдэг, тэ хэлс клубд явдаг. За манайхан монголоор фитнес, тэ фитнесэр хичээлдэг. Бүх залуучууд мөн одоо жимагийн уловчийг бол дэвсгэрээ гэж уриалмаар байна. Танд үнэхээр маш олон талаар гахалттай үр дүнг үзүүлнэ гэдэгт итгэлтэй байна. За тэгээд гольф тоглодог бүх хүмүүс бас жимагийн уловчийг заавал дэвсээрэй. Маш удаан цагаар зогсож те одоо энд ин алхаж тэр юм харж явдаг байгаа. Тэгэхээр гольф дуртай гольфер тоглодог бүх хүний хэрэглээ бас жимагийн жему пит буюу жимагийн уловч ах нь байна. За спортер хичээлдэг бүх хүмүүс. За тэгээ өсвөр насны хан ялангуяа. За өсвөр насны ханы хувьд бол хөлний хувьд асар хурдтай тэ томорч байгаа. Яг энэ үед бас зөв одоо уловч тэ өмсгөөд биеийн одоо өгдөг ачааллыг зөв хуваарлж өгөх нь бас чухал байх байдаг байх нь байна. Тэгээд өсвөр насны хүүхдүүдтэй бас жимагийн уловчийг заавал дэвсэж өгөөрэй гэж уриалах байна. Тэгээд за одоо уловч нь бол цэвэр солонгост одоо үйлдвэрлэгддэг бүтээгдэхүүн байгаа. Тэгээд арьсмарын хувьд эмэгтэй нь те 225, 230, 235, 240, 245, 250, 55 гэд та захиалгатаа эрэгтэй, эмэгтэй гэж тусдан захиална гэсэн үг. За эрэгтэйн хувьд яасан 240-аас 285 хүртэл байх нь байна. Тэгээ энийг нөгөө арьсмарын хүмүүсд арьсмараар захиалах гэдэг. Арьсмараар захиалахгүй энэ нь өөрөө та өөрийнхөө арьсмар тохируулаад ингээ ууланд нь химжээс өгцөн байдгийг манайхан. Одоо тэ 270-аа 280 юм бол тэр химжээсээр нь тааруулаад та өөрхөн хайчилчихад асуудлыг яг нь өөрийнхөө хөлний арьсмар тааруулаад одоо өмсөх боломжтой байгаа. За тэгээд энд маань одоо сая Эрдэнэ Соронзон хачуулуу орсон гэсэн тий. За Эрдэнэ Соронзон хачуулуунаас гадна ахаад юу орсон байдаг гэхээр титаниум паудер гэдэг зүйл орж өгснөөрөм одоо огт чийг татдаггүй тий. Маш сайн үнрийг эсэргүүцдэгээрээ бас манай одоо уловчны онцлог бол оршиж байгаа л да титаниум паудер гэд. За тэгэхээр нэг авсан байхад те бид нэр одоо юу гэдэг цэвэрлэл одоо өмсөд хэрэглээд байх боломжтой боловч байгаа. За тэгээд өнөөдөр гүйдэг, карадаг те өдөр тутамдаа бид нар гүйхгүй харахгүй ярихч байхгүй. Тэгэхээр бүх тохиолдолд тантай хамт байх бас нэг манай жиммагийн бүтээгдэхүүн маш боломжийн үнэтэй те та гишүүн болоод ахын бол бүр хэмдэрнэ. Тэгээд эрүүл мэндийнхаа төлөө бас өөр харь томсны төлөө бас хөрөнгө оруулалт хийгэрээ гэж уриалмаар байна. Тэгээд өнөөдрийн өнөр жаргалын бичлэг танд таалагдсан бол лайк,
бас subscribe дарж өгөө мартав. Тэгээд хичээсэн хүн, тэ бүтээсэн хүн, зүтгэсэн хүн, гүйсэн хүн заавал амжилт олдог газар, тэ гарцаагүй жимэмэн гэдэгт миний хувьд л ихтэй байдаг аа. Тэгээд Джема Миракли-ийн гайхалтай лидердүн та бүхэндээ улам их амжилт хүсье. Спонсор нь та бүхний хаард үргэлж дэмжиж байдаг шүү гэж хэлмээр байна. Бүгдэнд нь баярлалаа. Хайртай шүү.